цэвэрхэт мэт. Батунаас болсон болвол цаавал юм унжилдж гарах зэрэг ийм одоо шинжүүд илэрдэг. За тэгээд эмгтээчүүдийн өвчин буюу моны монад гэдэг энэ өвчны яг уламж санаахан засдаг эмийн жорын тухай би ярьж байна. За тэгэхээр хийнээс болсон байх юм бол шудаг, молор давс буюу чамц давс, бивлэн гандгар, цангу, за зил цангу гэж санаар мэлэх байх тийм ээ. За башг гэж хэлдэг хэрэглэн, за шараас болсон бол шумхан, руда, башг, за цагаан хор, хэрэний нүд, жамп, бивлэн гол хэрэглэдэг. За цуснаас болсон байх юм бол яман цангу, хэрэний нүд, аспрагус дахурика гэж тэтэнэр нэрлэдэг. За шар мод, за бриангу гэж өнөрт одоо ормол. За баламаас болсон бол бивлэн, ар үр. За бидний нөгөө наруутлаа дотор ордог гурван үрийн тан дотор ордог ар үр маань тий. Тэгээд төмөрийн талх. За хар байван, молор давс буюу жамс давс зэргүүд бол ордог. За эмгтээчдийн өвчинд гол хэрэглэдэг жород бол шимшин зурга гэж юм байдаг тийм ээ. Та нар одоо зарим нь магадгүй хэрглэжсэн байж магадгүй. Шимшин дүг гэж нэрлэдэг. За дүг гэдэг нь зөв ойлгохгүй тийм ээ. Чигний сүм шин ма дүг гэж зурга гэсэн үг. За шимшин дүг гэдэг юм нь шимшин зурга гэж юм төрсний дараа сав ахших сорилгоор. За төрсний дараа одоо хойдох төдөх гэж нэрлэдэг. Шавхраг гаргах гэж нэрлэдэг. Тийм зорилгуудаар одоо сав ахших хэм болох зорилгоор өгдөг. За сарын тэмдэг ирээгүй буюу баг ирээд байгаа хүмүүст өгдөг, алдагдах үед өгдөг юм юм байт юм аа. За шимшин дүг буюу энд юу ордог вэ гэхээр даруу гэж ордог. За даруг манайхан мэдэх бах чацарганы хэлдэг шүү дээ. За латинаар бол эпопе орамноидс гэж нэрлэдэг. За рута орно. За сица гэж орно. Хил зоригч давс тийм ээ. Гажа. За тэгээ хужир буюу төвдөр бол бүлдэг гэж нэрлэдэг. За жумза гэж нэрлэлсэн. Жумц гэж нөгөө бидний яриад байдаг гişүн гэж хэлдэг тийм ээ. Тэрийг бол төвдөр гэж нэрлэдэг. За ийм тав юу ийм зурга нэрлэхдээ даруу өрөөдө сица, гажа, хужир, жумза. За тэгэд энэ шимшин зурга гэдэг юм уухад ямар үйл үзүүлдэг гэхээр эмгтээчдийн сүсбүрлэлтсэн өвчин гэж хэлнэ. За энэ сүсбүрлэлтсэн гэдэг нь өөр олон дахин өөр хөндлөсөн. За одоо давсаг ууцаар өвддөг сарын тэмдэг баг арих цус өтөрч байгаа хүмүүс цэвэршчихж байгаа хүмүүс энэ төр бол илүү тохиолдно. За мөн жирэмсэн буюу төрсөн үед салцсан хүмүүс төрөх тохиолдог. За ийм өвчнөд бол хэрэглэдэг ийм шимшин дүг гэж юм байдаг аа. За энийг бол мэдээд авал зүгээр ялангуяа дөнгөж одоо 10, 11, 12 хүрч байгаа охтуудад сарын тэмдгийг тогтворжуулах зорилгоор байж болно. За янз бүрийн даавар уудаг юм бүтээж байгаа. Жирэмслээс хамгаалах зорилгоор, за мөн өөр бүсэд зорилгоор янз бүрийн одоо даавар, гормоны найрлагатай эмнүүд уугаа сарын тэмдэг алдагдсан хүмүүс төр эмгтээчүүд төр шимшин дүгийг өгөх юм бол тохиромжтой. За төрслийн дараа эсвэл одоо терминалын аборт буюу эмзэгт үр хөндлөсний дараа энэ шимшин дүгийг хэрэглэдэг. За энэнтэй цуг одоо ургамал хэрэглэдэг та хүмүүс мэдж байгаа тийм. Ямар ургамал хэрэглэдэг вэ гэхээр хэлэх юм байна. Ер нь ургамал хэрэглэдэг ургамал байдаг шүү дээ. Юмдүүчин аа сайн байна. Юм дүүчин гэж нэрлэдэг. Юм дүүчин гэж юм өвслөг олноос өвслөг ургамал бий. Савхша хөлтэй. За энэ юм юу ургамлыг ус хандаар хандлуулж хэрэглэдэг. За дараагийн та нарт хэрэг болж магадгүй юм чор бол раши намжил буюу таш намжил гэж нэртэй юм чор. За энэ бол энэ юмний чадал нь пайн дээр бол
За эмэгтэй өвчин ялангуяа нариусны дараа халуурах, хийц ус тийш хөөрэх, тийш бадрах гэж. Монгол эмэгтэй хүн төрсний дараа гам барьдаг шүү дээ. Гам барьдаг тийм ээ. Гам барихгүй бол өөр юу бид хүндрэл өгдөг. За тэрнтэй холбоотой. За тэгэхээр төрсний дараа бие хүндрэх, хөлрөх, бие хөөх, хавгнах, за халуун хөдөн харших, хөх хавдах, толгой гар хөлийн үе, бөөр бэлхүүсээр өвдөх, сарын хэр тэгшгүй гэж одоо сарын хэр алдагдахыг хэлэх. Хитэнар юу Европоор бол олигоменорея гэсэн нэрлэдэг. За эмгэгтэйчүүдийн практикт бол Европ мэд юмсэр бол холбоо юм уу дандаа даавар өгдөг. За монгол эмгэгт бол хэрэгэлдэг юм бас байд юм бэ. Сарын тэмдэг алдагдах үед гэсэн. За энэ бол бас иргэний вирустай хүмүүстээр за мөн сэтгэл санаа хямрах хүнд ажил хийх нойр хоол алдах зэрэг үед бас ийм шинжилэрдэг. Сарын тэмдэг алдагдах гэж. Энэ бас муу эмгэгтэйнийхэн биелд муу. За тэгэхээр энэ үед хэрэгэлдэг рашин намжил буюу ташин намжил гэж жор бий. За энд юу юу орд юм бэ гэхээр за урт хошуут аруур, олмос, даруу, даруу гэдэг маань түрүүн биелсэндээ чицэрэн. Чицэрэнний даруутай жор уушгины өвчнөөр яваад идэв штэ. Та нар сайн ажигласан бол за эдрээс бол ордог за тус бүр 5 цагийн ордон. За дөрвөлж өвс гэж урангуулъя. За дөрвөлж өвс гэдэг урвлыг манайх нэлтрэл мэддэг хүн байна уу? Мэддэг хүн байвал шагнаа. Дөрвөлж өвс монгол төрн. За шинжлэх ухааны нэршил бас бий, латинэр бас бий. За аль хүн байвал энэ төрлө зүйлэр нь шагнамаар ах. Би та нарыг таач мэдхгүй юм байна. За дөрвөлж өвс гэж урамгүй юм. Энэ хараа ийм учиртай. Би тайлбарлаад өгье. Иш нь яг тэг дөрвөлж юм байли. За магадгүй та нарыг дагуулад 100 энүүхэн хоошоо гараад явхад харуулах юм бол та нар ишийг барьд үсэх юм бол дөрвөн талаас нь тарид авсан юм шиг ийм тэг дөрвөлж юм квадрат хэлбэртэй юм штэ. За халгаан амтртай ойрхон урагдаг бууцаар урагдаг урамгүй энийг дөрвөлж өвс гэдэг нь бол Монгол нэршил. За Сибирь хотоо гэж нэрлэдэг урамлууд. Леонорус Сибирь гэж Леонор улс гэж нэрлэдэг. Энэ одоо их тийм сайн их сайн урамлууд. За нөгөө нэр ойлын бас орлоо шүү дээ. Нэр ойлын гэдэг тавьшруулдаг чорнд мань ардын эмгэгийн хөрөлийн гэрлэмжтэй хийсэн нэр ойл ингэж дөрو найрлагтай эмэн бомба зэт гүн хөх буюу скотлер байталэнс байгалийн гүн хөх гэж энэ хинлэр урагдсан урамгүй. За тэгээд дөрөвдөх нь саний миний хэлсэн дөрүлж өвс буюу сибир хота. Хота гэдэг нь одоо анаах хүний нэршил. За латин нэрс нь болохоор леонор сибир. За энэ урамгүй ордог. Эдгээр яг очоод энэ байна гэвэл та нар өө энэ юм уу гээл бүгдэрэг зэрэг дугаална. Энэгээр мөрөөдсөн ч алдахгүй. Та нар зөндөө хажуур нь орчихсон урамлуу. За цаашаа найрланд нь ман ордог. Одоо бид нар нөгөө ман дөрөв гэдэг хэлтэй. Энула хилэнэм боёо латинар. Энулин гэж бодсон олдог ман. За тэгээ бугун цайвар цагаан айг тус бүр хоёрцсон. За руда баргшин цагаанга шүгцэр. Шүгцэр гэж юу вэ? Мэдэх үү? Төвдөөс орчуулбал. За шүгцэр гэж. За урамгүй арц шүү дээ. За гэвэн. За ливш хачгүргэн. Хачгүргэн бас та нар зарим хүмүүс мэдэх байх тийм ээ. Ярц гүмба. За жоглом, дамт. Дамт гэж баган дамт гэж ярддаг тийм ээ. За цал. За ийм одоо найрлагууд ортог олон найрлагтай. За энэ их сайн. Би одоо өвчтөндөд их өгдөг. Үрдүн их сайтай хоргүй. Даавар агуулдаггүй. Өлзий төрөл 18 гэж нэртэй Монгол нэр нь 18 найрлагтай. За ийм жор үйлдэг шүү. Бас та нар мэдээд авахд магадгүй гэрийнхаа эмийн санд
байлгаж байгаа бас зүгээр. За ийм жор байна. За ер нь бол үргэн хэрэглэгч жор бол шимшин дүг. За үлжил төрөл 18 буюу ташны амжил гэж нэртэй ийм жор байна. За замдан 18 гэж бий. 18 найрлагтай. За энд бол замдан, хонлон, байлга, баламгсэр, нагаас бусва, жага, бамбай, дүгмонон, сэрж мэлэг. Сэрж мэлэгийг монголоор орчууд бол юу ах вэ? Сэр гэж ямар алтгсэн үг шүү дээ, тийм ээ. Шар, шар өнгө сэр гэдэг. Медок гэдэг юм уу, цэцэг гэсэн үг. Алтан цэцэг гэсэн үг. Шар өнгийн том цэцэг гэдэг хангалт орох. За, бельба, бармуд, цад, сүмэл гэдэг. Эднэр гэж хөр үсэн найруулж өгдөг. Эмгэртэй хичээг өвчин нэрасны дараа халууны дардаг юм жор гэдэг юм. За. За, сүгмэл жанхар гэж бас сайн жор бий. За, энд бол 5 үндэснээс ордог рани гэж бий. Нишин, бандаг, зэд, лиш. За, 5 цэн сүгмэл 3 лан ордог. За, эмгэртэй өвчин ялангуяа хий бүрлэсэн өвчин. Та нар дуулжсан бах би урд нь ярьжсан савны хий хөөрх өвчин гэж мооны л өнцөг гэж одоо гадуур барай марай хийдэг энэ гэдэл буруу зүрх юм яваад байгаа. Тэгэхээр тэр өвчинд энэ сүгмэлтэй жор их сайн ийм жор гэдэг. За жумза 9 жумц 15 гэж байна. За жумц гэдэг нь бидний ярьдаг. За манай энэ дотор хөсгөлийн хүмүүс байвал за ер нь ханган хүмүүс бол мэднэ. Гишүүн гэж урамбол байлээ. Гишүүн буюу латинаар бол реум ундилатум гэж нэрлэдэг. За хүмүүс бол гишүүг нь за хайрган гэдэг олон янзар нэрлэдэг. За энэний овгийн говьд ургадаг урамбол нь бол бажуун гэж нэртэй урамбол байдаг. За бажуун гэдэг юм том навчтай. За нөгөө говийн бав гайддаг гол хүнс нь гэж нэрлэдэг. За энэ жумцны газрын доос буюу үнцгийг хэрэглэдэг. За жумц 9, жумц 15 гэж оруулаад байна. За жумц бол гол үйл нь одоо тэр юугаар яваад байгаа. Сошиалор яваад байгаа. Жумц бол жумзаа буюу гүшүүн бол хавдарт нөлөөлдөг гэл одоо хавдрын эсийг халуу болгоно. Тэргээд явар мэдээлэлүүд явуулдаг. Тэд нар бол ямар ч юм шинжилгээний үндэслэлгүй мэдээлэлүүд. За та нар Ариум Монделатум гэдэг Google-д үзэх юм бол бүх юм найрлага юмнууд нь гараад ирнэ. Сайн судлагдсан бол уран болох. За тэгэхээр уламж санаахны Монгол одоо имийн салбарт бол энэ нэг төвдөр жумц гэж нэрлэдэг. Тэгээд энэ болохоор зөвлөн туулах үйлдэлтэй. За юу гэж уламж санаахны онолоор Фишер болгоны онол дээр язгуурын 15 махад гэж байдаг. Тэрний төрсөл үн гэсэн төвдөр бол уруу арилгач хийгч. Тэр нь нөлөөлд юм юм жомц болохоор. За тэгээд энэний найрлагатай. За ийм жорвь. За энэ нь болохоор хамгийн гол нь жомцны гол найрлага бол ерөөсөө зөөлн туулах. Шийс гарахгүй байх, утган гарахгүй байх, сарын тэмдэг гарахгүй байх, баг гарах ч гэх юм уу те. Ер нь гол үйлдэл нь энэ биеийн доод хэсэгт явагддаг моторик буюу хөдөлгөөний одоо биеийн доод хэсгийн хөдөлгөөн гэхээр орчин ойлголтоор бол за хоол босруулах замын одоо гөлбөр булчинд туулгах одоо цочрох үйлдэл үзүүлдэг. За мөн одоо доод биеийн доошоо явдаг хэвийн урсгалыг хэвийн болгоно гэсэн. Одоо жишээлбэл юуны утга хатах гэдэг байдаг тийм утга хатах гэж бий. За дээрэс нь сарын хэр бас ирэхгүй бах зэрэг хэвэл энийг хэрэглэдэг юм аа. За жомц 9 гэж бий. За мооны л үнцэг буюу эмгтэн хий бүрлэсэн өвчин. За эмгтээчүүдийн хуучирсан өвчнийг бол их сайн засдаг. За жомц 15 гэж жоргий. За энэ болохоор за монгол эмийн нарын тоонууд нь та нар одоо сайн мэддэг болсон бах. Тухайн эмд чорны нийт найрлага хөл эмийг заадаг
ямар ямар түүхийд орсны хоон тэр тоог нь заадаг. За тэгэхээр 15 гэвэл 115 гэвэл 15 хөл юм орж энэ юм бүтс юм байна гэсэн. Монголын бүтэд бас түүхтэй. За ингээд сарын тэмдэг хит их ирэх гэж бас би зогсохгүй байна. За энийг бол уламж санаахын нэрлэхтэй эмгтэн сарын хэр цөөрэх гэж. За энд бол явчаар дөрөв гэж ийм жорыг хэрэглэдэг. За энэний найлган болохоор жас халмаа мэдэг дамт явцсар гэж эдгээр бол хов сацуу буюу төвлөр чайн нам гэж нэрлэдэг. Ингээд одоо жорлж хийдэг юм аа. За ингээд яг боллоо. Өмгтэн өвчин төрөлдөг. 1 2 3 жорны найрлаг нэмийнх нь нэрийг мэдээд авсан байхаа гэж бодчихно. За баярлалаа. Баярлаа эмч, юм асууж болох уу? За. Сая тэр нөгөө өтгөн хатах матахад сайн юу гэд эмгэд ярьлаа шүү дээ. Энэ бага насны хүүхдэд бас хэрэгэлдэх тийм зориултаар хийдэг үгүй юу? Ер нь нэг л төрлийн байгаль төр хэмжээгээр нь яач тийм үү? Угасаал нэг төрхөөсөө тийм өтгөн хатчихэдэг тийм хүүхдүүд бас байх нь энэ ач холбогдол. Тэр нь яаж явах хэвэл зохицуулах хэвэл. Тийм. Тийм яг энэ утгын хатлт гээд байгаа тийм утгын хатлт. Айгүй олон шалтгаан талтай байна утгын хатлт. Утгын хатлт муу? Ер нь айгүй муу. Хөндөө бол муу. За тэгэхээр нөгөө утгын хатлтын тухай ярихын тулд хоол босруулах эрүүл анатом, эрүүл физиолог буюу эрүүл үйл ажиллагаа гэж мэддэг байх хэрэгтэй. Яаж ивэл энийг хэвийн утгын гарч ирэх гэж үзв. Яавал утгаа хатж яана гэж үзв. Яавал суулгалт буюу одоо гүйлгэлт гэж үзв гэж тийм ойлголтуудыг сайн мэддэг байх хэрэгтэй. Тэр нь бол хоол босруулах системээр нарийн гэж бүдүүн гэсэнд явагддаг одоо хоол эцсийн бүтээгдэхүүн болох хэрэгтэй зүйлс нь биедээ үлдэл хэрэггүй зүйлс нь биеэс гардаг тийм. Энийг бол бүдрээ мэдчих. За энийг бол утгын үүсгэхтэй хоолны үлдэгдлээс гадна энэ бодисын солилцооны эцсийн бүтээгдэхүүн нь одоо бүлэн гэсэнд хэлбэрчдэг. За энд одоо гоорлцдог эдрэг хариуцдаг гол эзлүүд нь бичил битэнгүүд гэдэг. Хэвийн бичил битэнгүүд гэж байна. Тэгэхээр хүмүүс бас энийг зарим нь бас мэддэг. Хэвийн бичил битэн буюу хүний бие дотор амьдарч байдаг өвчин үүсгэдэг хэвийн юм нянгууд гэж байдаг. За тэгэхээр утгүй хатлт гэхээр одоо Европ ангаахаа нэмж нар бол ялангуяа хүүхдийн практик. Одоо жишээлбэл Улаанбаатар хотод эхний насны төв гэж байгаа шүү дээ. Манай одоо 21 аймагаас авдаг эмнэлгийн тусламж үзүүлэх ганц том эмнэлэг. Одоо хуучин гандангийн хүүхдийн больниц гэж байсан. Одоо бол эхний насны төв гэдэг нэртэй. За эхний насны төв нь хүүхэд төрөх гэж байгаа. Тэгэхээр эхний насны төвийн эмч нар за ер нь хүүхдийн эмч нар 21 аймагт байдаг 1 2 3 дугаар шатлалд байгаа эмч нарын үндсэн тайлбарладаг одоо аншилдаг гол юу болвол нэршил бол одоо долихос юм буюу төрөлхийн урт гэцтэй байх байна гэж тайлбарладаг. Энэ бол нийлээд хувийг эзэлдэг. Одоо өгтгэ хатаад байгаа хүмүүсийг тацсагч бодис уулгаад за тацсагч болоод боцоор бургуул тавиад тэгээд ерөнхийдөө тавтаг. Тэр нөгөө гэцэн гэцнийхэн уртыг харлах гэсэн. За ер нь бол дойлгоос юм буюу урт гэцтэй хүмүүс гэж байдаг. За ер нь бол энэ бол тийм өндөр хөвтэй биш. Судлааг нь харах юм бол. За тийм хүмүүс өргөт хатдаг, удажээс гардаг 2 хоног хос дэш, 3 хоног хос дэш. Тэгэхээр ер нь бол утгын хэвийн утгын яаж гарах вэ гэхээр өдөр болон эсвэл өнжил гарах хэрэгтэй. Нэг юм уу 2 хоногийн дотор утгын нэг удаа гарч байвал энийг хэвийн одоо утгын гарч байна гэж үзнэ. За 3 хоногоос дэшээ одоо байж байгаа гарч байгаа бол энийг гэхдээ энэ 3 хоногоос дэшээ гарч байгаа нь олон дахин давтагдах хэрэгтэй гэсэн. Тэгвэл бид нэр утгын хатлт байна гэж үзсдэг. За тэгээд яг за яг долихоос сигма буюу тэр урт гэдсээр бол хоолны дэглэмийг зөвлөдөг. За туулгах юмнуудыг зөвлөдөг. Европ юм туулгах маш олон төрлийн юм байдаг. Өтгөнийг гаргах зорилго.
За хүүхдийн практикт бол за яг Монгол эмнэлэг дээр бол бас авдаг арга хэмжээ бий. Өтгөө хаталтаа зөв тодорхойлох хэрэгтэй. За тэгэхээр Монгол эмнэлгийн талаас өтгөө яаж хатдаг вэ гэхээр дотор халуунтай хүмүүс өтгөө их хатдаг. Энийг бол Европ анагаахын эмчнэр мэдхгүй тэг дааншилж чадахгүй. Дотор халуунтай гэхээр одоо магадгүй илгэний вирустай, магадгүй зүсний шулуутай, магадгүй буурны шулуутай, магадгүй давсгандай шулуутай. Одоо дотор халуун өвчтэй хүмүүсийн өтгөө хатдаг. Энийг бол мэдчихвэл зүгээр. Ялангуяа эдэр залуучууд дээр арх их хэргэлдэг, магадгүй эсвэл халуун угаа их хэргэлдэг, магадгүй шарсан хоол их иддэг, магадгүй байн уурлах гэх юм уу тийм. Шарын халуун ихсэх, эдэн ондоо явдал мөрөвшөлттэй хүмүүс дээр бол энэ их тохиолдно. За дотор халуунтаагаас гадна хөдөлгөн хөдөлгөөтэй хөдөлгдөг усуд ялангуяа хөвлийн дээр хөдөлгдөг тасвал хөдөлгөөн хийдэг усуд өртгөө хатах хандлага их бий. За суугаан ажил хийдэг, машин байгуулдаг, жолооч ч юм уу юу ч үтэй, конторт суудаг, одоо компьютертөр суудаг. Тийм усуд дээр хөдөлгөөн хатдаг. За төрөлттэй холбоотой эмгтээчүүдийн умаа савны одоо үйл ажиллагаатай холбоотойгоор физиологийн бас хөдөлгөөн хатдаг гэж бий. За дээрэс нь олон удаагийн кесэр хаалгаа гэж бий. За энтэй холбоотой олон удаагийн хөвлийн үндийн хаалгаатай холбоотой хөдөлгөөн хатах тохиолдлууд бий. За тэгээ хоол дэжилтэй холбоотой. Гэтэл ийм олон шалтгаанууд бий. За тэгэхээр уламж санаа ухаанд Европ анаа ухаанд хөдөлгөөн хаталтыг имчилгээ харга, онцлог харга, уламж санаа ухаанд онцлог харга, имчилгээ харга хоёр хооронд бол ялгаатай. Уламж санаа ухаанаар имчилгээ нь илүү үрд үнтэй, хоргүй илүү үрд үнтэй. Илүү шалтгаанаар чиглэнэ гэсэн. За миний бүрдэг зарчим бол ер нь тийм. Өтгөө хаталтыг бол эмчлэх боломжтой. Өтгөө хаталт өөрөө айгүй муу байдг нь юу вэ гэхээр удаан хугацаагаар 1 жил, 2 жил, 3 жилээс дээш өтгөө хатах юм бол бүдүүн шулуун гэсэнд ургацэг үүсдэг. Бүдүүн шулуун гэсэнд хавдар үүсэх нөхцөл бүрдэнэ. Бүдүүн шулуун гэсэнд шархлаанууд үүсэх нөхцөл бүрддэг. Тэгээд дотоод хордлого, аутоо ин токсикоз гэж дотоод хордлого гэж үздэг. Энэ нөгөө өтгөн удаан хатах юм уу, хатах юм бол өтгөн маань зөвхөн гэсэндээ байгаад ингээд вакуум байгаад идэхгүй. Тэр бид их байх удаан байснаас тэр нас одоо үүссэн завсрын бүтээгдэхүүнүүд, хортой бүтээгдэхүүнүүд цэсрөө ороод тэгээд биоорганизм өөрхөн хоол тэжээлийн үлдэгдлээс буюу өтгөнөөс хордож эхэлнэ гэсэн. За хордно гэхэр шууд ингээ харж байгаад гүйлгэж бүүлжөөд хортчихгүй хордлого гэдгийг бас бидний сайн ойлгох. Олон дахин давтгалаад удаан баг багаар ингээ олон дахин давтгах юм бол баг багаар хүндэрсээр байна. За тэгээд одоо хордлогын шинжилгээ юм. За тэр нь юу вэ гэхээр өнгө зүс муудна, арьс үсэн дээр янз бүрийн толб нөсөө гарна, арьс үрчээн. За арьснаас муухай өнөр өнөртөн тэ эвгүй өнөр өнөртөн. За тэгээд олон ийм хүчил шүлтийн тэнцвэр алдагдана тий. За тэгээд дотоод орч алдагдана гэдэг. За ингээд аюу олон юм. Тэгээд нөгөө бүдүүн өнгөцөнд өвтгөн их хатах юм бол ойролцоо хэрэгтнүүд бусад эрхтнүүдэд сүргүүр нөлөөлнө. Баг цаасны үн тий эрхтнүүдэд, хэвлийн эрхтнүүдэд сүргүүр нөлөөлдөг. Зөвхөн л өвтгөө хатаад байвал зөвхөн тэндээ тэгээд ингэж ойлгочихлоо. Тэр өвтгөө хаталт бол маш аюултай зүйл. Одоо бид эмгтээчүүд өвч ярьж байгаа ер хоол боловсруулах яваад гулгаад орчлаа. Гэтэл хоёр хүний тухай ярьж байгаа учраас ярьж байна. Тэгээд за зөв эмчилгээ айгүй зүгээр үү. Ялангуяа энэ хөвлийн үндийн хаалганууд энэ дараа би танарт хэлжсэн тий одоо ялангуяа энэ олон удаа кесэр хийлгсэн хүмүүс уу. Кесэр хаалга гэж мэдэн штэ. Жирэмслэлээ хүүхдэд зөрүүлэхдээ одоо хаалга хийж амдаг кесэр өсч юм гэж нэрлэдэг. Ийм эрдэмтэн нээсэн хаалга аахгүй. Тэрнийх нь тэр эрдэмтний нэрээр нь ингэж нэрлэдэг. За энэ хаалгаа 2-3 давтаж хийлгээд за хөвлийн үндийн хаалгаануудын дараа мухар алгаа хаалгаа одоо өөр юу гэдэг. Хөвлийн үндийн хаалгаануудын дараа зөв эмчилгээ сайн хийхгүй бол утга хатдаг гэсэн өрөлдс хөдөлгөөн муудддаг төгжрөл болдог. Төгжрөл гэж та нар мэдэндээ. Тэгэхээр яг уламж тэмдгийн талаас утга хатчих юмс зөв тавьж болох юм байна. Имүүд сонгож болно. За түүнээс гадна төвнөр агуурд үнтэй гэдэг. Одоо меза дамба гэдэг чинь төвдөр
тоонор тоонох гэсэн үг л дээ. Ямар тоонох тодорхой цогт дээр зүйлтэйгээ тоонох илүү үр дүнтэй. Тийм арга бий. Тэгээд мэдээж хоолны тэглэм. За мэдээж хөдөлгөөн байна энэ дэрс нэмээд. За хүүхдэд бол ерөнхийдөө аль болох эхний 1-р дүрэн бол хоол орон тааруулах хэрэгцээ хэрэгтэй. За орчин үеийн хүүхдүүд бол орчин үеийн хүүхдүүч гэлтгүй л дээ ер нь бол бид нар бүгдээрээ орон суудланд хий юм хийхгүй алхахгүй юм өргөхгүй тийм ингээд айгу тийм сул бусч байгаа. За нэг тийм зүйл байна. Тэгээд дээрэс нь нэг зүйлийг хэлээ. Антибиотик гэж нэрлэдэг одоо бид нар янз бүрийн халуурч барихтаа ч юм уу хоол өвдөхтэй бөөр өвдөхтэй ч юм уу уудаг хэргэлдэг уудаг тарьдаг ч юм уу булчиндаа суцаар тарьдаг антибиотик буюу тарианууд байдаг тийм ээ. Европ хэмлэгийн антибиотикийг хэлж байна. За антибиотикийн тухай би нэг зүйлийг хэлээ. Энэ хэлэхгүй бол ерөөсө болохгүй. Одоо бид нар ингээд хөдөө бол бас ялгаагүй тийм л байна. Жохон ингээд болохоо байвал шууд эмээ сангаас ороод антибиотик аваад амбцлын, амгсцлын одоо юу гэдэг юм тий? Хоолоо өвдөж юм гэдэг юм уу? Бүр өвдөж юм гэдэг юм уу? Одоо тэгэл аваад дуудаг. За тэгэхээр антибиотик бол нэг аюул бий. Энэ юу вэ гэхээр энийг бол бид нар аюул сайн мэдэх шээ. Антибиотик бол хор. Шууд ингээд товчгоо хэлэх юм бол. За анти гэдэг юм нь анти гэдэг нь эсрэг гэсэн үг шээ тий? Орчуулаад хэлэх юм бол анти гэдэг нь эсрэг био гэдэг нь амьд гэсэн үг байхгүй юу? Био гэдэг нь амьд гэсэн орчуулах юм бол та нар 10 жилдээ биологийн хичээлдэж одоо орж байсан баг тий. Амьд биесүүдийг судалдаг шинжлэх ухааны гэдэг биологийн шинжлэх ухаан. Тэгэхээр антибио гэдэг нь амьд биеийн эсрэг гэсэн үг гарч ирж байна тийм үү? Антибиотик гэдэг нь энэ амьд биеийн эсрэг гэсэн нэг орчуулаад хэлвэл монголоор нэрлэлцүүл хүмүүс хэрэглэв буурч бас магадгүй юм. Би хаяа бас тэгж боддог. Тэгээд антибиотик болохоор антибиотикийн буруу хэрэглээ. Зайлшгүй шаардлагатай үед хэрэглэхгүй одоо баян хэрэглэх, буруу хэрэглэх, явууж байгаа дутуу хаях зэрэг нь энэ нэм бактерийг одоо төсвөртэй болгож байгаа. Төсвөртэй. Төсвөртэй гэдэг нь нэм бактерийг бид нар сургаж ин гэсэн. Антибиотикоор хоололж сургаж байгаа гэсэн. Одоо амьдлан сургаж байгаатай адилхан гэсэн. Дээрэс нь антибиотик маань гол зорилго нь болохоор бидний бие рүү орсон өвчин үүсгэгч нян бактерийг устгах зорилготой хэрэглэдэг байхгүй юу? Бид нар бол ийм энгийн ойлголтуудыг сайн мэддэг байх хэрэгтэй. Нэг мэддэг юм шиг яг ингээ асуугаар бас мэддэг үуч юм тийм юм байна. Тэгэхээр би нэг ийм энгийн юм яриад байж бас магадгүй. Тэгэхээр антибиотикийг яагаад ингээд хилээд байгаа юм гэхээр антибиотик маань бируу ороод та амар уугаад 8 цагийн зайтай, 12 цагийн зайтай, 6 цагийн зайтай одоо яад юм те. Эсвэл уудаг, эсвэл тарьдаг ч юм уу. Ингээд авахар тэр маань ороод бид байгаа өвчин үүсгэгч эмгэг биеийг устгахаас гадна төрөө бие ярьсан те. Хүний биед байдаг хэви өтгөнийг боловсруулдаг хоол гэж юм үйл ажиллагаа боловсруулалтанд оролцдог хэвийн микрофлор буюу хэвийн бичил битнүүд гэж байдаг гэж бид түр ярьсан шүү дээ. Тэднийг ялгахгүй устгадаг байхгүй юу? Тэгэхээр антибиотик бол хүний биеийн дотоод орчны тэнцвэртэй байдлыг алдагдуулдаг юм гэж шууд ойлгож болно. Тэгэхээр бид нар одоо антибиотик хэрэглэхдээ маш болгоомжтой хэрэглэх шүү дээ. Энийг одоо манад нөгөө Европ эмнэлэг 20 оноос орж ирээд 90 он хүртэл 70 жил яваад одоо 70 жил явахтаа бас жоохон эмгэгсэгчтэй явдаг гэж хаад 90 оноос хойш харшлалж гараад эмийн хэрэглээ маш замбрааггүй болсон. Хил нээлттэй болсон. Бид нар хамгийн муу эмийг Монгол руу зүүж авчирч байгаа. Бид нар бол дандаа тийм хортой эмнүүд хэрэглэж байгаа гэж ойлгож болно. Европ юм аль болох хэрэглэхгүй байхыг хичээх хэрэгтэй. Европ юм аль болох хэрэглэхгүй байхыг хичээгээрэй гэдгийг би хэлж байгаа. Тэрэн дотор антибиотик. За одоо антибиотикны тухай ийм бас ойлголт байна. Тэгэхээр тэр нэг дотоод хэвийн бичил биетнийг устгаад эхлэхээр бид нэг өөрчлөлт өгд юм да. Та нар антибиотик хэрэглээд ахаар яадаг вүлээ? Мөөгөн зэрддэг. Маш сайн. Мөөгөн зэрддэг тий.
Тэгэхээр мөөгөн сэрдэн гэдэг маань анчууд хэрлээд ахаар би рүү мөөгөн сэр гэдэг юм орж ирээд байдаг гэж ойлгож болохгүй. Тэгэхээр бид нар ийм энгийн ийм алгалтуудыг маш сайн мэддэг байх хэрэгтэй. Хэвийн хүний бие дотор байдаг дотоод тогтвортой орчин гэж байдаг юм. Цусны дотор тогтвортой орчин, бүх эргэтэн дотор, нарингэцэн дотор, бүдүнгэцэн дотор, ходоодн дотор, үтрээн дотор, умаа сав дотор, магадгүй амны хөндөд дотор, арьсан дээр, чихэн дотор, хамрын хөндөд дотор, амны хөндөд бүх газруудад өөрийн орчин гэж байдаг байхгүй юу? Тодорхой нөхцөлтэй тийм орчин гэж байдаг. Тэгэхээр юу хамаагүй амруугаа хийгээд яж болохгүй гэж би хэлэх гэдэг. Хэрэглэмэр байвал ургамлын гаралтай, амьтны гаралтай, биологийн гаралтай, натурал юм хэрэгэл дэлхийн энэ чиг рүү яваад эхэлсэн. Тэгэхээр одоо болохоо байвал юмээ сангууж ороод аншууд гавч уудгаа болох хэрэгтэй л гэж би хэлэх гэдэг. Тэгэхээр энэ нөгөө хэвэн бичлэг битэн устгаад дотоод орчин алдагдана. А энэтэй тэмцдэг энийг барьж яадаг механизм гэж би тэрийг бид нар дархлааны систем гэж ярьдаг. Биоорганизмын тасн зогсох чадвар, дархлааны систем гэж маш том системгүй бол бид нар айл үжээ бүгдээрээ өгөхөд өгсөн баг. За тэгэхээр тэр эртний систем байгаагийн ачаар бид одоо ингээд нэг чүүчгэнэд байгаад байгаа гэсэн. За тэгэхээр тэр антибиотикийг хэрэглэсний дараах дотоод орчин алдагдахад тэрийг буцаад хэвэл тэнцвэртэй болгодог ийм механизм байдаг учраас бид нар гайгүй байгаа даа байхгүй. За тэгвэл энэ маань өөрөө тийм төгс хязгааргүй одоо төгс зүйл бол биш. Хязгаартай гэсэн. За тийм учраас бид нар антибиотикийн замбрааг хэрэглэе хэрэглэх юм бол дотоод хэвэн бичлэгтнүүдээ устгад юм байна. Тэр нэрийн тоо хэмжээ буурна. Тэгэхээр бидний хооллох систем нөлөөлөх нь байна тийм үү? Хэвэн бичлэг бичлэгтнүүд өтгөнний боловсролд оролцдог юм бол бид нар антибиотик хэрэглээд ивэл тэд нар өөхөд эхлэх нь шүү дээ. Тэгэхээр тэдний тоотолгоо цөөрхөөр бидний хоол боловсруулах эрчим систем хямран гэсэн үг. Энийг нэг бол өвтгөө хатах, нэг бол гүйлгэх, хөвлөгөө өвдөх гэх мэт олон ийм дагалтсан шинжүүд илэрдэг. Бид нар энийг ярихгүй байгаа. Европ юмдгийн эмчлэр энийг ярихгүй байгаа. Энэ бол надад маргалт хүн байвал маргалт нэс. Ер нь бол юм байна. Тэгэхээр бид нар нөгөө зөв юм хэрэглээд байна уу гэдгээ бодох хэрэгтэй. А тэгэхээр аншуудхийн хэрэглээ бол буруу хэрэглээ бол аюултай юм байна. За мэдээж эрүүл мэндийн яам интерес өгж байгаа тийм урайнууд бол байдаг шүү дээ. Шаардлахгүй тарилгаас зайлсхий, аншуудхийн замбрааг хэрэглэнээс татгалзий, жоргүй юм олохоо болигээд байгаа нь энэний эсрэг тэмцэх гээд байгаа. Таанч хүмүүсийн нэг чихөрнөр бол нөгөө чихөрн гараавчдаг энэ бол. За тэгэхээр бид нар өөрөө өөртөө байгаа дотоод тогтвортой орчин аав ээжээс авсан энэ эрүүл бие бас буруу юм хэрэглэх, буруу хооллох, буруу амьдралын хэм маяг, буруу хэл яриа хэлснээс болоод бие хэл сэтгэлээрээ өвчлөлт юм байна. Тэгэхээр тийм асуудал байгаа гэсэн үг. Өтгөө хаталттай холбоотой ингээд эргэн тойронд нэрэд мөлч юм бол маш их олон асуудал яригдана. Тэгэхээр иммийн зөв хэрэглээний тухай ярих хэрэгтэй. За тийм ээ. За баярлалаа анчи. Яг баг насны хүүхдийн тэр өтгөө аталтанд бол юу юм бэ? Хоол ундын гол нь тохируулах асуудал юм байна шүү дээ. Тэгээ им тариа гэхээс илүү. Хоолоо тохируулаад, хоолоо тохируулж болно. За тэгээ саяны тэр жомцтай одоо найрлагыг өгч болно. Жомц 3-ын тан гэж би. За эсвэл зүгээр энэ хоолонд илүү юм шүүслэг хөнгө ногоонуудыг мах баг хэрэглэхийг зөвлөдөг. За гидсний үрэл сүлгээнээс хайжруулах зорилготой хоол хүнсээ хэрэглэх хэрэгтэй. За гэхдээ бас нэг зүйл байна. Одоо бид нар нэг ийм юм ойлгохтой. Сая би ингээд нэг өрөөнд ороод ингээд сайн сонслол нэг. Тэг яг хүмүүс яг өөрсдөө бодлыг бол ярьж байна. Ер нь бол Монголын уламжлалт анагаахын дорны анагаахын бол юуг намлдаг вэ гэхээр тэнцвэртэй байх, альваа нэг юм тэгэхэд тууширахгүй байх, авах гээх ухаанаар хандахыг зөвлөдөг. Нэг зүйлийг сайн гэвэл бид нар одоо амар сайн гэж ойлгоод, нэг зүйлийг муу гэвэл маш муу гэж ингэж боддог. Тэр бодол маань өөрө буруу байхгүй. Төв үзэл гэж байдаг шүү дээ. Ногорч байгаа нь төв үзэл гэж байдаг. За түүнээс гадна энэ дорны амгаахын ойлголоор авах гээх ухаан гэж бий.
сайн зүйлийн дотор муу зүйлч би, муу зүйлийн дотор сайн зүйлч би. Энийг нэг арга үлгийн онол гэж нэрлэдэг байдаг. Тэгэхээр одоо бид нар хамгийн муу хортой зүйл гэвэл одоо эмгтэжүүд нэгэн дуугаар арх гэж одоо урах байх л тийм. Арх нь сайн зүйл би. Архийг зөв хэрэглүүл, эмчилгээний архийг зөв хэрэглүүл, ариутгах. За маш олон зүйлүүд би. Архны химжээ гэсвэл хор болдог. Тэгвэл хамгийн хоргүй зүйл юу вэ? Ус байна тий. Ус бол хоргүй шүү дээ. А гэтэл үгүй. Уламж танах нь бол усны химжээ гэсвэл хортой. Магадгүй 10 хор 30 40 50 литр өдөр 100 литрийг уу гэвэл хүн одоо тэр зөвсөрлөхгүй, тэр боловсруулж чадахгүй. Тэгэхээр аливаа зүйлийг бол бас юм одоо манай чөлөө өрөөнийхэн бол бас арай өөр хандлагатай хүмүүс байдаг гэж би ойлгодог. Тэгм учраас нэг зүйлд хэт битээ тоошраараа гэдгийг хэлэх гэсэн. За тэгээд хашаа тавих хэрэгтэй. За шүүслэг урмал хэрэглэвэл зүгээр. Шүүслэг гэхээр одоо байцаа байж болно. За байцаа байж болно. Тарус байж болно тий. Тэд нар бол бас зүгээр. Гэхдээ тэднийг хит их хэрэглэвэл одоо бид нар өмнөх шидэнд донд нэг ийм ойлголт байгаад байна. Ногоо хэдүүлсэн, жимс хэдүүлсэн, овёс хэм хэдүүлсэн, мах хэдүүл маш муу, өөх хэдүүл маш муу. За өөх бол маш аюултай. За хонь мэн бол ерөнхийдөө баг хортой гэсэн юм яваад шít. Таргалчих юм бол аюултай ч гэдэг юм. Тэгэхээр энэ ойлголтод авах гээх ухаанаар хандараа гэдэг үгнээс энэ төрөний ярьсан юм би ярьсан. Хит сэрүүн чанартай зүйл хэрлээдэвэл бас хийдэг тал бий. Тэм учраас яг хүүхд бол бадган махаттай учраас тааруулж өгөөрэй гэдэг юм хэлэх гээд байна. Ер нь бол Монгол уламж танах хувь хүн болгоны өөрийнх нь онцлог тохирсон дарга хэмжээ зөвлөдөг штэ. Хүн болгон айдлгүй гэдэг нүгүүг байдаг тийм. Хүн болгон айдлгүй бүлэг болгон жороогүй гэдэг. Тэрнтэй тийм утгаараа яриад байгаа. А зүгээр яг хүүхдээ ягаад тэгээд утга нь хатаа байвал хөвлийнд нь жоохон тасгал хийлгээд тэгээд хоолыг тохируулаад цаа магадгүй хэрвээ ноцтой санагдах юм бол эргэлзээтэй санагдвал нарийн шинжилгээнд өгүүлж болно. Тийм ээ одоо бидний төрөний хэлсэн тасгалтай үндсэн төрлийн гисэн урт энэ хүмүүс хүүхдүүд байдаг тийм байж болно. Гудамж шулуун гисэн дөрөндөж болно. Тэгэхээр сот шийснээс нь үзэхээр дотрын сайн амжилт үзүүл баг арга хэмжээ авчин доо. Эхний эзэнд бол одоо та өөр арга хэмжээ авах хэрэгтэй. За утга хатах бол муу. Утга хатчихвэл манайх аягүй сайн анхаараа. Ер нь бол Европ анх нэмсэн энийг бол нэг таадаггүй. Амьдрал дээр байдаг 7 хоног мөн жоо дутхан гартаг тийм хүмүүс. Тэ тэрийг өөрө эмгэг гэж боддгоо. Зүгээр яваад идэх тийм эмгэгтэйч тавих байх юм л. Би одоо өвчтөн өдөр бол маш олноор нь уздаг учраас. Тэгж бодтой. Эрүүл байна гэхээр одоо ингээл амар витамин угаал, гаднаас одоо Японоос, Солонгосоос үнэтэй аминд юм уу даавал, эрдсүүд авч уугаал байвал эрүүл болох юм шиг. За эсвэл одоо далайн бүтээгдэхүүнүүд тий одоо глюкоз амин уугаал байвал эмэл эрүүл байх юм шиг. Нэг тийм талаа алгалтууд яваад байгаа. Тэгэхээр эрүүл байх тухай ярхаар бидний нөгөө ярилцдаг бием ахуйн хөвд ирвэл бүх идэрхтнүүд ирүүл ажилдаг байх хэрэгтэй. Ер нь бол тэгж бодох хэрэгтэй. Өвтгөн хэвэн гардаг байх хэрэгтэй. Хоолндоо дуртай байх хэрэгтэй. Өөсдөг байх хэрэгтэй. Хоол шингэдэг байх хэрэгтэй. За дээрэс нь хоолоо зажилдаг бүтэн шүдтэй байх хэрэгтэй. Нойрндоо сайн байх хэрэгтэй. Сайн амардаг байх хэрэгтэй. Босчрээд сайн ажилдаг байх хэрэгтэй. Энэ эрүүл байх үзүүлэлтүүд энэ. Тэгээд дээрэс нь хөдөлгөөн хязгаарлагдаг оюун санаа эрүүл байх хэрэгтэй. Сэтгэл зүйн эрүүл байх хэрэгтэй. Хараа сонсгол сайн байх хэрэгтэй. Эрүүл байна гэдэг ойлголт энэ. Дархлаа сайн байна гэдэг ойлголт энэ. Тэрнээс одоо өөртөндөө чулуутай шүн олон дахин шийдэг ч юм уу. Эсвэл сарын тэмдэг алддаг ч юм уу. Эсвэл ходоод нь шархтаа ч юм уу. Их цалинга ороо хаа ихних хувьд хэрэгтэй хэрэггүй сүлжээний юмд маш ихээр зарцуулдаг. Энд бол таагүй ханддаг. Тэгэхээр эрүүл мэндийн тухай ойлголт бидний хандлага аюуж хулаа.
Эмийн сангаас юм авчи уаал байвал болох юм шиг. Одоо сая ковид үед бол нэг витамин уугаад байвал ковид тосхгүй юм шиг ойлгоод байла шүү дээ тий. Тэгэхээр бол тэгж болохгүй аа. Бид бол ухаалаг байх хэрэгтэй. Бид эрүүл мэндээ өөрсдөө хариуцдаг байх хэрэгтэй. Эрүүл мэнд зэт одоо эрүүл мэндийн хин нэгэнд даатахд байгаа байх хэрэгтэй. Манайхан бол бүгд тэгдэг. За болохгүй л юмч тачи чинь. Улсын эмнэлэгт очичихсан. За очролын хас дургуу хүрээд байвал нөхрөөс мөнгө авч жагаад ховын эмнэлэгт очичихсан. За бүр одоо боломжтой байвал том доктор, профессор, гавиат эмчд үзүүлчихнэ. За бүр болохгүй бол энэ өндөр үнэтэй ховын эмнэлэгт очиод компьютероор харуулчихвал бүх юм окей болно гэж боддог. Энэ алгалт бол буруу алгалт. Буруу алгалт. Энэ алгалт өөрөө энэ хандлага өөрөө буруу. Эрүүл байна гэдэг нь өдөртөө өглөө цагтаа бусдаг. Өглөө одоо хоол цагаа удирталтаа ойлдуулж хооллолдог. Сэтгэхүйн хувьд эрүүл үр хөвгтдтэй ярилцдаг. Эрүүл мэндээ өөрөө хямдаг тий. За зөв хооллолдог. Зөв одоо цагтаа унтдаг. Дархлаа унахгүй байдаг. Цагаан идэх сайнцдаг. Тохиромжтой удирталтаа өглөөхөө удиралд мах одоо улаан идэх зөв хэрэгэлдэг. Зөв контролтой байх юм бол эрүүл байх боломж бий. Хууны эрүүл мэнд хин нэг эмчээс юм уу, хин нэг аппаратнаас хамаарлт бол биш. За бүр нэг л үрэ бүр өвчин үүсээд тэр нь хүндрээд тэ одоо юу гэдэг нь заашгүй эмчийн тосломж, эмнэлгийн тосломж авах болсон ани эмнэлэг рүү ханддаг. За тэгээд өөрөх юм эрүүл мэнд биш одоо хүний бие юм шиг яриад идэх. Би танарт дээр нэг ярьсан да. Хүмүүс орж ирээд надаа юм асуугаар ингэж ярьдаг. Сайн байна уу? Сайн байна уу? За яасан бэ? Энэ бүр ч ингэж өвдөд юм. Өөрхөн бүр яриад байгаа шүү дээ. Тэр чинь уул нь бол миний бүр ингэж өвддөг гэж ярьж уул нь бол болмоор тэг хүмүүсийн хандлагыг л харуулж байгаа юм л да. Энэ даралт чинь ихсээд байна гэдэг. Надад тэгж хандж ярьж байгаа. Тэгэхээр даралт нь одоо миний ч даралт юм шиг эсвэл тэр өөнийх ч юм шиг тий. Тэгэхээр бид нэг хандлага гэж яриад байгаа миний хэлж байгаа зүйл энэ. Хүмүүс өөрөөх эрүүл мэндийг одоо тоодохгүй аа. Тэгэхэд монголчуудын тэр нэг хандлага бол өөр байгаад байна. Жишээлбэл одоо ер нь анзаарахдаг л да. Ингээл за 10-аа нийлээл хөдөө явлаа, 10-аа нийлээл гадаад явлаа гэхэд хамгийн хямд байр, хамгийн хямд хоол тий одоо хямд хоолыг сонгодог. Тэд бол зөвхөн хадаадаа дүрхийг л хийж штэ. Аа муу хоол идэх гэсэн үг. Хоолны сонголт муу та монголчууд бол. За аль бол хотоодод үргэх бүхэл хоол, хоёрдугаар хоол, хуурга, одоо хуушуур юу гэдэг тий, цөөн, одоо хуурга, хоёрдугаар хоол идэх туртай. Нэг талаараа тэр нь удаан шингэн, нөгөө талаараа хөл даан. За баян идэхэд бол тохиромжтой бол биш. За тэгээд юунд илүү анхаард өгөх гэхээр одоо бид байгаа мөнгнөөсөө хоолндоо муу баг мөнгө зарцуулж муу хоол авч идсэн мөртлөө дэлгүүрт ороод гой готлж юм уу одоо алтан одоо юм бүгж зүйлт ч юм уу эсвэл гой палац ч юм уу тий эсвэл одоо гой гар үнтэй там гар утс ч юм уу эсвэл гой юу юм ингэсэг одоо будаг шунгах тороо дурд нь юу гэдэг тийм юм санаа тэрд илүү мөнгө зардаг. За дэлхийн эрүүл мэндийн өндөр хөгжилтэй улс орнуудын хандлага бол эрүүл мэндийн хандлага бол хамгийн сайн хоолнд хамгийн өндөр үнэ төлдөг. Монголчууд тийм биш. Та нар энэтэй бол бараг санал нийлэх байх гэж байна. Тэгэхээр хүнс аюулгүй чухал байхгүй. Хүнс аюулгүй чухал. Хүн эрүүл байх нэг номын асуудал бол хоол хүнс. Бид нар эрүүл мэндийн тухай ярих юм бол хоол хүнсний тухай ярих хэрэгтэй. Тэгэхгүй нэг үнэтэй багаж, үнэтэй тоног төхөөрөмж одоо манай төрсхийн юм бол тийм л юм яриад шүү дээ. Том олон давхар байшин байвал хавдар туссан олон хүмүүсийг авчраад тоёогоор шараад байвал яг мундаг юм шиг яриад шүү дээ. Би бол энэтэй санал нийлдэггүй. Хавдар тусгач гэж имжлэх гээд байж шүү дээ. Бид бол хавдар тусгаас сэргийлэх. Тэгэхээр одоо хоол хүнснээс анхаарах хэрэгтэй. Энэ эрүүл байгаль олголт гэдэг бол бид нар арай өөр үндэс байгаа. Одоо би тэгээд яг чөлөө өрөөнийхөө мандарат гэдэг хэл санаа юу гэхээр бид энэ хүмүүст ийм сэрэмжийг бас өгмөр байгаа. Тэ одоо тархлааны систем гэхээр юу юм бэ? Бидний энэ хандлага арай өөр байгаа байгаа байхгүй юу? Тэгэхээр монголчуудын хандлагыг өөрчлөх хэрэгтэй. Тэгжээж одоо бид нар ингээд эмнэлэг муу үйлчилж,
оргүй байна, одоо тэгэл хавдрын хавдар их байна гэл аюу болон цолн зүдгүр бол байна л та. Гэхдээ бид энэ сэргийлэх боломж нь хов хүн болон мэдлэг, эрүүл мэндийн мэдлэг, боловсрол, хандлага. За энэ нь болохоор нөгөө үнтэй юм тариа биш, энгийн зүйлээс эхэлдэг гэдгийг л би хэлэхээр ингээд аюу их нуршаад байгаа. Миний бодол юм. Тэгэхээр ярилцмаар бодмоор зүйлүүд магадгүй та нарт бас оцсон байж магадгүй. Тэгэхээр бид нар ингэж бодох хэрэгтэй. Бид нар одоо үзэл, оюун санаагаа өөрчлөх хэрэгтэй гэсэн үг тийм. Тэрнээс одоо бүгд л өрхийн эмчээр дайрах хэрэгтэй, бүгд л тэнд очлох хэрэгтэй. Бүгд хавдар тусаад хавдар сүлээ төвтөх хэрэгтэй. Бүгд тэгээд өгчүүл. За нэг лам дээр очихоор насын ганта гүцлээл гэдэг тийм ээ. Ийм одоо нэг юм хэм маягт автчихад хайрцаганд хайрцаглагдчихад байна. Би бол тэгж харсан. Боломжууд маш их байгаа. Бид нарын өөрсдөө шалтгааллах боломжууд маш их байгаа. Тэгэхээр хооллолтын тухай, хүний оюун ухааны тухай, эрүүл амьдралын хэм тэр эмгтэйч тэргэлдэг жорыг тайд мэдээл авсан бахаа гэж бодож. Тэрийг бас хэргэлдэг байвал зүгээр хоргу янз бүрийн тэр нэг дааврын гаралтай юмнууд ууж яснаас хамаагүй дээр тэр үлжид төрөл гэж юм айгүй мундаг юм байдаг. За ойлголоо. Баярлалаа. Эмчээс нэг асуулт байна. Нөө төрүүн тэр жорууд тэр дурдчихсан чинь тэр дөрвөлжийн өвс өдрөө тэднийг авах газар байт юм уу? Энэ одоо худалдаалждаг газар. А бид нар бол байгаль дээрээс гараад яг тэр дөрвөлжийн өвсөө бол таньж түү чадахгүй шүү дээ. Тэр шууд ашаад худалдаалт авах уу? Авах. Яг одоо Билээ худалдаалжэл газар байхгүй хаа. Яг зөвөр им ормолтуудын хүмүүс өндөртэй бол байж олно. Им хийдэг том үйлдвэрүүдээр байж олно. Ерөнхийдөө яг тэр нейроэлин гэд нэг юм байдаг. Одоо энэ стресс, нойр гудал ихтэй хий өвчин гэж яриад байгаа шүү дээ бид нар ярьдаг. Тэрэнд айгүй тийм цохомжтой. За Европ руу аюух одоо үр дүнтэй. Ер нь яг стрессгүй уусаар алгал байна. Тэр нь тэргэлдэг манай нардимгийн үрэлэнгийн эрдэмтдийн хамтарч хийсэн тийм жор үтгэн. Яг эми Монгол юм л дээ. Гэхдээ сүлт хийгдсэн жор. Тэгэхээр тэрний тэр гол түүхэд нь дөрвөлж өвс гэдэг тэр өвс байна. Тэр болохоор тийм өндрөрөө нэг 30-аас 50 см ургадаг. Халгаа мэдэн те бид нар. Халгаа гэдэг байдаг шүү дээ. Одоо бууц, өвлжөө орчмоор ургадаг те. Нуг өнтрээр ургадаг. Тэгэхээр халгаатай яг зэрэгцээс ургаж байдаг. Сайн харахгүй бол халгаатай андуурдаг гэсэн үг.
харуул хаалгаа байна л гэж харна өнгөцгөн харах юм бол зүйрлээд илүү тийм уран үзэт яг гадуур бол бэлэн байхгүй л да. Таних гол тэмдэг нь эс нь яг одоо сандлын ширээний хөл шиг дөрвөлж юм байна. Тэгээ монголчууд тэгж нэрлэсэн. Ер нь монголчууд эми урмлыг нэрлэхдээ айгүй одоо мундаг нэрлэдэг. Ер нь бол монголчууд мундаг бидрээ өгдөөс бол ер нь нэрлэхдээ айгүй мундаг сонгож нэр өгдөг. Тийм урмл байт юм аа. Леонорус Сибирк гэдэг. А би зун одоо энэ зун хайгаад бол олоогүй. Яг тэгэхээр энэ зун баг ургасан юм боо гэж би оншилсан зүгээр. Сэрүүн, энэ жил сэрүүн байсан тийм. Энэ жил их сэрүүн байсан. Ус ихтэй. Тэгээд дулаараагүй юм нар их гараагүй. Сэрүүн хүмээс учраас сэрүүсэг урмлууд их ургасан. За хата бол би нэлээд газраар харсан тийм. Харагдаагүй шүү. Тэгэхдээ бол гадар ийм хийдэг ийм үйлдвэрүүн төрөр бол байгаа хаа. Дөрүлж ус гэж. Урмал бол гэхдээ юм их гоё шүү. Ер нь урмал таньдаг болоод урмал одоо хайрладаг болоод төвдөг өндөрл. За тэгээд одоо хангалтгийгээс гоож авантарч ном журамтай. Ер нь бол одоо урмал ногоон урмал бол бидний амьдралын хол юм шүү дээ. Үндэс гэсэн үг. Ногоон урмал бол ногоон урмалгүй бол фотосинтезээ оруулахгүй бол хүчлөрөхгүй бол бид нар одоо амьдрахгүй шүү дээ. Тэгэхээр ногоон урмал аюу тийм гоё. Ер нь яг миний дуртай юм бас нэг юм юу. Шалбар гэх юм уу. Урмал сутал, имийн урмал. Одоо хамттай гоё өвс гарсан газар мал ингээд нэг өвс хөөгөөд явчлаа шүү дээ. Мал харсан болол за надтай үдэ явах юм бол би яг тийм мал шиг гэсэн үг. Буумал өвс хараад тэгэл ингээд ямал алга болчихно. Аюут хөөхтэй гэдэг. Манай зарим найз нар цуг аялж явхаар энэ аюу хэцүү явж өгдөг аюу ядрагатай гэдэг. Зарим нь бол явах цуг явах дургу болчихсон. Тийм бас байна. Тэр нэрвэлин гэдэг имээр нь авчвал бас зүгээр хаа дөрүлж өвс хайснаар бол. Тэгэхээр хайж болно л доо. За. Баярлалаа энэ.